Сайн залуусаа. Шимжлэхтэй татамар. Бид өмнөх хичлэгээр сонин хачин генетик өөрчлөлттэй амьтдуудын талаар хүргэж байсан билээ. Тэгвэл бид энэ удаагийн бичлэгээрээ өргөжлүүлэн хачин чигтэй амьтдын талаар бичлэгээ өргөжлүүлэн хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн хачин чигтэй амьтдын талаар бичлэгийг үзэн бидэнтэй хамтаваараа залуусаа. Хамгийн ихний амьтан бол домогт гардаг Чупакабратай тустай амьтан байв. Чупакабра гэх амьтан зөвхөн домогт байдаг боловч 1995 онд Порто Рикод түүнийг харсан гэх яриа гарснаас хойш хойд болон өмнөд Америкт түүнийг мөн харагдсан гэх яриа байдаг ажээ. Гэтэл 2018 онд нэгэн амьтан машины дор нуугдж байсныг олжээ. Түүнийг олон хүмүүс Чупакабра байна хэмээн бодсон боловч хожим энхүү амьтныг үсгүй илбэх гэж тодорхойлжээ. Түүнийг зэрлэг амьтан хамгаалах газрынхаа авч явсан боловч хорогдох байранд ирснээс хойш түүний биеийн байдал бараг тэрт ороод дордсон тул тэд байгальд нь төрөгхөн буцаасан байна. Бидний харж буй бичлэгт бөөгнөрм барьцалдсан мэд үт торхоо харагдана. Тус бичлэг интернетэд цацагдсан даруйда 4 сая гарын хандлтыг авч байв. Өтнүүдийг Техаст амьдардаг нэгэн эмэгтэй бохрийн шугамнаас олжээ. Эхэндээ тэрээр бөөгнөрм барьцалдсан өтнүүдийг олон мөчтөө нэг бүхэл амтан байна хэмээн бодсон гэдэг. Англи хэлний энэхүү амтан to be facts буюу гурсан өт гэж нэрлэдэг байна. Тус өт нь энхүү бөөгнөрсөн байдалтай олдхон зөвөн тул интернетийн олон хэрэглэгчд гайхах нь аргагүй байв. Энхүү амтныг загас өсгөн үржүүлдэг газар, загас сагнуур өндөр хөвгдсөн улс орнуудад загасны тижэл болгон өсгөн үржүүлдэг байна. Үнэн дээр тус амьтан нь бохир орчинд л олддог. Нийлэн бохир заваан төрлийн амьтан учраас загасны тижэл болгон зөв буруу гэсэн янз бүрийн зөрчилтөн байдаг. Уурга ихтэй учраас загасанд өгдөг боловч загасыг нэм бактериар өвчлүүлэх магадлал тун өндөр ажээ. Дараагийн бичлэг дээр нэгэн залуу алхан дээр хачирхалтай амьтан хооллож байгаа харагдана. Амьтан харахад нүүргүй мэт харагдах бөгөөд толгоогоороо дүүрэн амтай харагдана. Түүнчлэн тунгалах би дөрвөн мөчтөнч хачирхалтай байв. Мөн хүзүүн яг л үлгүй юм шиг толгоон байнгын хоёр тишээ найгна. Тус бичлэгийг үзсэн олон хүмүүс энхүү амьтан ямар амьтан болохыг мэдэхгүй байсан юм. Тэгвэл энхүү амьтан нь Golden Finch хэмээх том гоё өнгөтэй шувууны бигдээхэ байжээ. Тус шувуу нь хамгийн гоёмсог төрхтэй гэрийн тижэмэл шувуудын эхний тавт багтдаг. Зулцах байх үедээ этгээд хачин төрхтэй боловч нас бий гүцхээр шарамгийн хөвлөлтэй цагаан болон нийл ягаан өнгийн цээжтэй улаан болон улбар шар өнгөтэй нүүртэй ногоон болон цэнхэр өнгийн далавчтай гэдэл ийм сайхан өнгө алгалуулсан шувуу болдог гэжээ. Дараагийн бичлэгт байгаа зүйл бол этгээд хачин старжэли. Энхүү цэцэг нүүр шиг зүйлс нь 2009 онд Шотланд улсад олдсонороо нэгэн үе шууган тариад авсан билээ. Тэр дундаа фермер аж ахуй эрхэлдэг хөдөө нутагт амьдардаг айлуудын байшин болон өвс, ногоо, мод дээрээс олдсон байна. Үнэн дээр бодисын талаарх мэдээллүүд нь 14-р зууны үеэс хүмүүсийг гайхшруулж эхэлж байжээ. Бүр цаашлаад хар гаргийнхний биеэс ялгарсан шингэн гих мэтэр хачин ярианууд хүртэл гарч эхэлж байжээ. Өндөр настангуудын хэлснэр бол энхүү цэлцэг нүр нь агаар мантлаас бууж ирдэг бөгөөд солирын борооны үеэр дэлхий дээр хамгийн их хуримтлагддаг гэсэн байна. Америкчууд судлаад ямар ч ДНК олдоогүй гин. Харин судлаачид энэ талаар судлаа дэвшүүлсэн янз бүрийн таамгуудыг дурдвал ялзарч муудж буй модон дээрээс энхүү цэлцэг нүр хэлбэрийн мөөгөнцөр ялгардаг. Дэлхий дээр буусан жижиг солир хэлтрхийнүүдээс энхүү желинүүд ундаг. Хоёр нутгийн амтны бөөлжс өвс замгнаас ялгардаг эд эсүүд бөгөөд бороо орсны дараа инхүү тэлж цэлцэг нүр шиг болдог гихмэд таамгуудыг дэвшүүлсэн байдаг ажээ. BBC сувгийн Альбиасны сайт дээр хүртэл энэ талаар нийтлэгдэж байсан боловч яг юу болохыг нь судлаж байна гэснээс өөр зүйл байгаагүй юм. Харин юу болохыг нь мэдэхгүй олон зуун хүний сэтгэлүүд байсан юм. Технологи хөгжөөд хүмүүсийн судлаагүй зүйлс бараг үлдээгүй энэ цаг энхүү жилийн судлагдаж амжаагүй хачирхалтай. Дараагийн хачирхалтай зүйл бол Ceasefire буюу далайн Indranil. Үнэн дээр далайн Indranil гэхээр та бүхэн цэнхэр өнгийн эрдний чулуу санаанд орж ирэх байх. Тэгвэл энэ хачирхалтай амьтдаг үнэхээр энхүү нэрлжээ. Далайн Indranil нь яг л эрвээхэн өрөөсөн далавчиг харагддаг бөгөөд гэрэл цатруулж байгаа мэт гялалзаж, өнгөө хувиргаж, тэрж байтугай
бүр нүдний өмнө уусан алх болох чадвартай. Огцом хуйлдрын хөдөлж чаддаг хачин амтан ажээ. Америкийн химийн нийгэмлэг энхүү амтан нилийн хожуу судалсан байдаг. Ерөнхийдөө тус амтан нь хөх нил ягаан өнгөтэйгээр хамгийн харагддаг боловч өөрөнгөөр харагдах тохиолдолч мөн байдаг. Далайн эр эндранилууд эмэгчнтэй өөрсдийгөө харагдуулахын тулд огцмоор хуйлдрамж сэлдэг. Цаашлаад бусад зүйлсийг одоо хүртэл судалж байгаа ч. Сонос эрдэмтэд түүний энхүү шин чанараас үндэслэн үл үзэгдэгч зүйлсийг бүтээхээр оролдож байгаа гин. Дараагийн сүнэ амтан бол Луи Ботл шиб буюу хамгийн урт биетэй далайн мөгөөрс. Тус амтан нь амтан гэхээс илүүтэй далайн усанд хөвж буй хог хаягдал мэт харагдана. Нэгэн үе мөн л олон нийтийг гайхшруулж байсан нэгэн амтан бол хамгийн урттай 30-аас 50 метр хүртэлх урттай далайн мөгөөрс байсан юм. Өөрөөсөө тусгай хор ялгаруулдаг энэхүү амтан нь хүнийгч хөнөөх аюултай гин. Мөн үүнтэй ижил хэмжээний хор ялгаруулах чадвартай Цэнхэр Клав гэдэг амтан байдаг бөгөөд энэхүү амтан ямар амтан болохыг нь мэдлгүйгээр хурц хатгуулсан хүмүүс нэлээд байдаг ажээ. Яг энэ үртлээ дурдсан амтан нь нэгэн үе интернетийг шуугилсны дараа ямархуу амтд болох нь тодорхой болсон амтд байв. Харин энэ удаагийн бичлгүүдийн хувьд өмнөх бичлгүүдээс ялгаатай нь ямар амтан болох нь мэдэгдээгүй амтд болно. Үнэн дээр дийлэнх нь хуурамч бичлэг мэт санагдах бөгөөд тэр дундаа яг л нэгнэрээ тоглон тохуурсан бичлгүүд байв. Харин нөгөө талаар устдад маш олон жил болсон амтд ч камерт өртсөн байв. Эхний амтан бол Африк улсаас олцсон хачин хэлбэртэй сармагчин. Үнэн дээр мушгад хайчсан алчуур шиг хэлбэртэй энхүү амтны талаар мэдээ мэдээлүүд хараахан байхгүй бөгөөд биеийн хөл гар нь нэлээд пропорц муутайхан харагдана. Мөн толгой хэсэгтээ ямар нэгэн амтанд бариулан хазуулсан мэтэр нэлээд эвдэрч гимцэн байв. Юу тач илүү дэлгэрэнгүй мэдээлэл байхгүй учраас энэ хүрээд дуусгая. Дараагийн бичлэгт харагдчихвэ амтан маш бүдэг харагдах боловч бичлэгийг үзсэн хүмүүс Телацийн чон байх магадлалтай хэмээн ярилцжээ. Хажигтай Телацийн буюу Тасманий чон бар химээх энхүү амтан нь Австралийн их газар болон Шинэ Гиннийн арлуудын хавцаа амьдарч байсан амтан боловч эдүүгээ нэрш хэрхэж байхгүй устан үгүй болсон амтан юм. Та бидний харж буй бичлэг бол 1930-аад оны бичлэг бөгөөд Тасманд баригдсан амтан байжээ. Хамгийн сүүлийн Телацийн 1936 онд үзэгдсэн боловч түүнээс хойш дэлхийд нэг ширхэгч Телацийн харагдаагүй ажээ. Мадагаскар арлын далайн гүнээс эрт үед устж үгүй болсон зураасан судал халимны ясыг илрүүлж байжээ. Гэтэл 2015 онд усан чумсан нэгэн залуугийн бичлэгт гэрхүү халимны төрх тодоос тодоор буужээ. Тийхүү амтан судлаачид энхүү халим устж үгүй болсон талаар эргэлзэж эхэлсэн байна. Эртүүд буюу 23 сая жилийн өмнө 15-аас 18 метрийн урттай мегалодон химэл аврах акул манай дэлхий дээр амьдардаг байжээ. Гэвч 3.6 сая жилийн өмнө энхүү аврах акул устан алга болсон байна. Гэтэл 2013 оны 10 сарын 24-ний өдөр Японы далайн ёроолт аврах том акул камерт бичигдэн үлджээ. Тийхүү энэ акулыг устан үгүй болсон мегалодон байна гэх яриа гараад авчээ. Та бидний харж буй энхүү амтан нь Аргентин улсын Нуурас олцсон ажээ. Нуурын иргэн ойролцоо олцсон тус амтны урт нь 80 см, харин биеийн дундаж радиус нь 10 орчим см байв. Хамгийн хачирхалтай нь тус амтан нь нэлээд том толгойтой мөртлөө нүдгүй мэт харагдаж байсан нь хачирхалтай. Бичлэгийг үзсэн олон үзэгчид тус амтан могоо загас химээж байсан ч ердийн могоо загастай харьцуулан харахад хэрхэн хоорондоо өөр харагдаж байгаа нь анзаарагдана. Эсвэл хийх юм олж ятсан нэг нь баримлын шавраар ийм зүйл хийчихээд ийм амтан олтлоо гэж бичлэг хийж байхыг ч үгүйсэхгүй юм. Нүдгүй харагдаж байгаагийн хувь мэн залуу нүдийг нь хийхээ мартсан эсвэл залхуурсан ч явж болох талтай. Дараагийн амтан бол Австрали улсад бичигдсэн хачин тарангуйтай эрвэс. Ерөнхийдөө дийлэнх иймэрхүү амттын зургууд бичлэг биш бол хуурамч байх магадлал илүү их байдаг билээ. Зургийг тарсан залуугийн тайлбараар бол энхүү хар эрвэс нь нэлээд бүдүүн гуйтай эрвэс гэж хэлэхэргүй амтан байсан гэжээ. Хожим энхүү зургийг харсан олон хүмүүс хар эрвэс л байна шүү дээ химээсэн гин. Харин зарим үзэгчдийн хувьд хар эрвэсийн зургийг фотошоптод бааван гуй шиг бүдүүн хөл залгаж толгойн оронд нь зүгээр л гэрийн муурны толгой баг зэргийн томруулж залгсан байна гэжээ. Харин амтан судлаачдын хувьд
амьдралтай харж байгаагүй хачин сонин муур байна хэмээн хэлж өнгөрчээ. Мэдээж тэд ийм амтан амьдрал дээр огт байхгүй мань хэдээсээ илүүтэй мэдэж байгаа болов. Дараагийн бичлэг дээрх амтан бол хэсэг аялаж явсан амрагчдын хийсэн бичлэг ажээ. Америкийн нэгэн улсын эзгүй талд тэд бичлэгээ хийсэн бөгөөд гарч идэнт тусгаж буй зүгт нэгэн жижигхэн амтан цохон харагдаж байв. Сонирхолтой нь бус бичлэгийг хийсэн залуус интернетэд бичлэгийг постлсон даруйдаа ямар амтан болохыг нь интернет хэрэглэгчдээс асуусан байна. Харин бүрсэлсэн бичлэгт муухан харагдах амтныг ямар амтан гэдгийг мэдэх хүн байгаагүй юм. Зөвчд тус амтан домогт гардаг Wendigo байна гэх мэтээр хөглөж өгсөн ажээ. Бидний харж буй дараагийн бичлэг дээрх амтан бол Орос улсын бичлэг ажээ. Энэхүү амтныг далайн эргийн хавар алхаж өгсөн Орос эмэгтэй олсон гэнэ. Тус амтан яг л наймаалчиг урт бийтэй хэрнэ үсрэхэг бийтэй харагдана. Үүнийг үзсэн олон үзэгчд амтны үслэг биеийг нь хараад шууд амтан биш байна гэсэн ажээ. Эсвэл нөгөө талаар манийгч хийх юмаа олохгүй явсаар нэг иймэрхүү зүйл хийгээд олон анхаарал татаад үзье гэж бодсон байж болох юм. Бидний үзэж буй дараагийн бичлэг бол Бразил улсад TikTok-ийн нэгэн хэрэглэгчийн оруулсан бичлэг байв. Тус бичлэг дээр харвал усан дотор далайн мөгөөр шиг хэлбэртэй хар өнгийн амтан байгаа мэд харагдана. Үнэндээ сайтар харуул хөдөлгөөнгөө харагдах бөгөөд мань залуугийн хувьд үүнээс илүү тодорхой бичлэг хийгээгүй нь үнэхээр харамсалтай. За ерөнхийдөө энэ мэтэр бичлэгүүд нилээдгүй байдаг. Бидний хувьд энэ удаагийн дэвтрүүлгээр тэдгээр бичлэгүүдийг аль болох ялгаж салгаж тайлбарахыг хичээлээ. Бидний бичсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Танд таалагдсан гэдэг итгэлтэй байна. Дараагийн бичлэгээрээ дахин уулзлаа. Түр баяртай залуусаа.